За сайн бацхан уу? Хичээлүүд маань үргэлжлээд 22 дахь хичээл маань хурж байна. За тэгэхээр өнөөдрийн хичээл дээр юуны талаар ярих вэ гэхээр Architecture Essence-ийн wall гэдэг командыг дооч болохоор wall speed, wall reveal гэж хоёр команд байдаг. За тэрийн хоёр команд юу хийдэг вэ гэдэг талаар хэлээ ярилцъя. За тэгэхээр wall speed гэдэг команд бол ерөнхийдөө garnish. За тэгэхээр хэдүүлээ wall speed-ийг сонгоч. За тухайн командыг сонгосны дараа дэдэл дээр За тухайн хийх чагаа гарниза яаж байрлуулах юм гэдгийг сонгож хүн. За босоо хийх юм уу? За аль ч хэвтэй хийх юм уу гэдгийг сонгож хүн. За тэгэхээр би хэвтэйгээ сонгоод өгчээ. За болсон. Гарниз маань хийгдчихлээ. За тухайн хийх чагаа гарнизны талаарх мэдээлэл дэлгэсний баруун тал дээр гарч ирнэ. За level 1-с би доошо 0 гээд заагаад өгчээ. За тэгээ шалтгаагаа зэрчүүлэн. За тэгэхээр хийсэн гарниза сонгосны дараа дэлгэсний дэд хэсэгт хоёр туслах команд гарч ирдэг. За тэгэхээр нэг нь болохоор add remove wall гэж байна. За тэгэхээр энэ команд яадаг юм бэ гэхээр тухайн гарнизыг өөр хамны дагуу үргэлжлүүлж хийхэр бол гинэмээ сонгоод өчтдөг. За үргэлжлүүлэхгүй гэх юм бол за ингээд алга хийчих болдог. За болцсон. За тэгэхээр modify returns гэдэг команд юу гэдэг вэ гэхээр болон гарахт ерөнхийдөө. За тэгэхээр хэдүүлээ энийг сонгоод за тухайн нэг alt төгсөлөө сонгох гэж заач хүн. За болсон. За тэгэхээр энэ бол ийш хэрэгчлээ. За modify returns хэдүүлээ энийг 90 градус хэрэглэнэ гэж үзчих. Modify returns. За би энийг ихлэд алга болохгүй болохгүй байна. За 90 градус. За бас. За одоо хэдүүлээ энийг за энэ бол тийш хөвчлөх ёстой асуу. За тэгэхээр ингэж булан гарах тохиолдолд энэ modify returns командыг ашиглана. За тэгэхээр хэдүүлээ modify returns командаа сонгоод хэрвээ булангаа алга болчихсон straight cut гэдгийг сонгоод тубаны хэсгээ сонгочих юм бол алга болчихдээ. За болцсон. За тэгэхээр одоо хэдүүлэнд нь юу хэрэгтэй вэ гэхээр тухайн нэг хийж байгаа за шалны маань гарниз за квадрат байхгүй. За тэгэхээр би хэрхэн custom гарниз хийх вэ? За тэгхийн тул хэдүүлээ file size-ийн new гээд за chess family гэж сонгоно. За би энэ chess metric profile гэдэг төрлийн family-г ашиглаж за өөрийн хүссэн custom хэлбэрийг гаргаж ирнэ. За бас за тэр хэдүүлийн дээр line гээд орё. За би энэс тийшээ 100. За тэгээ chess ийшээ би tab байна гэд өгчий. За тэгэхээр custom болохоор би зүгээр ингэж зурчихдээ За тэгэл ингээд зурч. За бас. За тэгэд би энэ болонгууд гэж яг анзлаад өгч. За энэ болон. За энэ дэр арай гүнзгий оруулах шиг. За би ингээд оруулаад өгч. За энэ дэр ингэн. За энэ дэр за энэс гадна өөрөө хөссөн хэлбэрээр зурж болноос. За бас. За тэр хэдүүлээ control S хийгээд За одоо би энэ гарнизын дээр нэр өгнө. За тэгэхээр хэдүүлээ юу гэж өгч болох вэ гэхээр За би зүгээр гарниз за кор гэж өгчтөө. Кор нэг гэж өгч. За save гатгалчлаа. За болц. За тухайн профайл минь хийхдээ дараа хэдүүлээ load into project хийх ёстой. За load into project хийж чинь тухайн project руу минь хийсэн профайл минь дуудагдчихсан. За тэгэхээр одоо хэдүүлээ энэ си сонгоод edit type хий. За edit type хийгээд одоо би энэ дээр profile size-ийг доошних юм бол миний хийсэн garnish-ийн family дуудагдчих орж ирнэ. За тэгэхээр би энийг ингээд дараа солих юм бол тухайн garnish маань ингээд солигдчихнаас үгүй яа болчихлоо. За тэгэхээр хэдүүлээ энийг үргэлжлүүлээ. Add хийгээд би энэ ханыг дагаа сонгочих. За үргэлжлэлээ болчихлоо. За тэгэхээр би энэ garnish-а таазан дээрээ бас хийн шууд. За хэдүүлээ шууд адилхан хийч. Wall хийлээ. За sweep болсон. За би таазан дээрээ тавиад өгсөн. За тэгсэн. Доош харцсан байна тийм ээ. За энэ тохиолдолд яах юм бэ хэрэг? Flip it командыг дарчих юм бол энэ ирэх чинь. За болсон. За би энэ дээрээс align гэдэг төлөвийг ашиглаад за энэ дээр би буруусгах гэж л. Энэ дээд гадарга хүртэл энийг байна гэж сонгоод өгчий. За болчихлоо. За тэгэхээр одоолээ гарниза сонгоод хамаа нэмээд өгчий. За болсон. За ингээд таасны шалны гарниз маань хэвчихлээ. За тэгэхээр энэ профайлыг өөр юун дээр ашиглаж болд юм бэ гэхээр
architecture хэсгэн хэсэг дээр хэдүүлээ generic model хийж болно. За тэгэхээр би хана дээр гоё хийнэ гэж бодъё л дээ. За тэгхийн тулд би architecture хэсгийн component гээд за model class-ийг сонгож хэдүүлээ. За би энэ чинээс generic model гэдэг төрлийн element хийнэ гэж сонгоч. За тэгээд хэдүүлээ энэ дээр ханыхаа гоёлих. За тэгхийн тулд би sweep хийж сонгоод за unit төр хүрээгээд цааж хүн. Тэгхийн тулд тухайн ажиллах автхаагаа би сонгоод өгч. За болсон. Одоо би энэ дээр sketch path хийж өгсөд. Замаа цачв. За тэгэхээр тухайн хийх гоёл ма. За ийм байна гэж заахд өгч. За би энийг 600 та. За энийг 800 та байна гэж өгч. За бас 600 800. За тэгэхээр одоо энэ дээр бид нэр цаавал edit profile хийх зураг халбуу. За тэгэхээр энэ дээр одоо яаж болд юм бэ гэхээр profile CSS дээрээсээ дарахаар за тухайн project дээр байгаа ерөнхийдөө бүх profile-ыг ороод ирнэ гэсэн. За тэгэхээр энэ миний хийсэн profile. За тэгээд үлээ энийг. За тэгсэн буруу иргэцсэн байна тийм ээ. За тэгэхээр хэлгүй энэ үнцгийн өрчлөлт. За би нэг 90 градус. За. За болсон. За би flip хийж болно. За болчих. За окей. За тэгээд үлээ энийг. Яг вэ хэр за материал дээр нь би үргэлж цахт өгч. За болсон. За тэгэхээр энийг үргэлжлүүлээд би сонгоод за бичлэгийн төрлийг хийхэд бол за би энэ дээр 900 гээд дахиад энэ дээр за энийг нэг за ингисгээ голлуулах тавьчих. За тэрх нарийн юм жишээ шаардлагагүй болох. За би нэг нь голлуулах тавьчих. За болц. За одоо ингээ хамны гоёл маань ингээ гараад ирлээ. За тэгэхээр би энэ чэнс үргэлжлүүлж болно. За тэгэхээр энэ бол саяхан ашигласан профайл маань ямар профайл юм бэ хэр төрөний бидний ашигласан шалан хийсэн профайл. Тэгэхээр би энэ дээр бол өөр төрлийн профайл ашиглаад ингээд хийсэн ч болно шүү. За болчлоо. Окей болчихъя. За би энэ дээр үргэлжлүүлээд олон их комт бол би энэ дээр копи хийгээд ингээд сонгочихъя. За тэгээд edit sweep command-ыг сонглоо. За би энэ дээр sketch pack сонгочих. За энэ удаад би path-а доошлуулад сунгаад өгч. За окей. За болцсон. За болцлоо. За тэгвэл хамаатаа сонгосон. За front боллоо. За тэр би эднийг чицуулаад өгч дөө. За болцсон. За тэгэхээр хэдүүлээ үргэлжлээд нөгөөдлийг амдаа. Тэгхийн тулд би хэлээ finish model хийн. За тэгэхээр энэ хийсэн амын гоёл маань ерөөхдөө тэр чигтээ нэг family болоо ороод ирчлээ. За тэгэхээр хэдүүлээ right хэсэг дээр дараад харъя. За болсон. За би энэ чинээс architecture гээд component-ийн model class-ийг сонглоо. За хэдүүлээ энэ дээрс generic model-ийг сонгоё. За болсон. Одоо энэ дээрс би sweep command-ыг ашиглана. За path-а зааж өгсөдөө. За тэгэхээр хэдүүлээ юуны төрөнд эхлээд за ажиллах хатгаага зааж өгсөдөө. За бас. За right-ийг сонгож өглөө. За би энэ чинээс сонгоод. За энэ дээр би заагаад өгчихье. За энийг би 800-аар хийж өгсөн тэр нь. За тийм болохоор ингээд адилхан хийж өгчихё. За болсон. За хэдүүлээ энэ дээр profile-аа сонгоод өгчихье. За энэ дээр би 90 градус болголоо. Flip хийсэн. За болсон. За болчихлоо. За тэгэхээр би right хийж ороод за тухайн нэг хийсэн ойлоо хүрээ гэдэг материалтай болгоод өгчээ. За тэгээ хөтөлөө. 940. За хөтөлөж. За тэгэхээр би энийг үргэлжлүүлээд дэж наваад за энэ дээр цаагаад өгчээ. За хөтөлөө энэ дээр edit sweep хийгээд sketch pad цааш өгөөд за би энэ sketch pad-ийн эмтээч цолох. За энэ таатлах. За бас
За. Тухайн гоёлоо сонгосон. За, би ишин копитлоо. Тэгээд энэ сонголоо. Ишин копитлоо. За, тэгэхээр хэдүүлээ финиш модель ихтэй. За, болц. За, тэгэхээр хамгийн гоёл юу профайлыг бол ингэж ихнээс. За, тэгэхээр би энэ дээр үйлчлүүлээд нэг юм. Яг энэ голын хэсэг дээр нэг гоёл нэмээ гэдэг. За, тэгхийн тулд би энэ профайл дээр файл save хийгээд. За, хэдүүлээ. Ахаад нэг өөр. За, би энэ дээр core 2 хийчих. За, ахаад нэг өөр профайл хийчих. За, тэгхийн тулд би нэг сонгоод, за, хүрээнүүдээ бүгдийг устгах чинь. За, create авла, line авла. За, би дэше 30. За, mirror. За, mirror тухай. За, би line command аваад, за, хэдүүлээ энэ дээр бицгаа хүрээх төч хамныхаа зааг зэрүүлээд. За, тэгэхээр би энэ дээр за нэг баг зэрэг янзлаа. Create line. За, за, болц. За, тэгэхээр би энэ профайлуудаа сонгоод mirror-т чи. За, одоо битүүрсэн файл байна. За, би нэг cloud net project хийсэн. За, боллоо. За, тэгэхээр хэдүүлээ энэ ханны цаагийн дээр нэг хийчих. За, тэгхийн тулд би architecture гээд wall-ыг сонгосон. Wall shape сонгосон. Edit type duplicate хийгээд, за, cornice 2 гээд сонгочи. За, энэ дээр би core 2 гэдгийг сонгоно. За, тэгээд хэдүүлээ нэг цаг. За, бас. За, ороод ирчи, тийм ээ. За, тэгэхээр за, би гарнизаа сонгоод add хийгээд нөгөө анаа сонгоч юм бол энэ дагаа үргэлжлүүлээ явуулнаас юу. За, болчихлоо. За, тэгэхээр би энийг за, хэдүүлээ. Render хийч харъя. За, render хийгээд за, би render тарчи. За, тэгэхээр бидний хийсний ханийн гоёл маань за их чигэрхэн харагдаж байна. За, тэгэхээр би энийг үргэлжлүүлэхгүй цаг авахгүй тул энийг түр зөксөөч дөө. За, тэгэд хэдүүлээ үргэлжлүүлээд architecture-ийн хэсгийн wall reveal хийчихсэн тийм ээ. За, wall reveal гэдэг команд болохоор SVP-ийн яг эсрэгээр хана дээр ихэд нь гаргана гэсэн үг. Тэр ямар хэлбэртэй нь гаргана тэрнийг гаргадаг гэсэн. За, тэгэхээр би энэ дээр ямар ч ялгаагүй ревил дээр адилхан профайл цачих өст. За, миний хийсэн профайлын дагуу за тухайнд мань үг гарганаас. За, тэгэхээр би Корник гэдэг профайлаа сонгоод өгчий. Окей. За, тэгэхээр яг миний хийсэн за нүхийг эсрэгээр гарганаас. За, тэгэхээр SVP бидэг маань болохоор гарниз нэмгэн. За, ревил гэхээр ирэхэд бол хананда тухайн профайлын дагуу хүрээгээр ингэж нүх гарахнаас. Зя болцсон. Зя тэгээд анхаарлаа шийдвэрлэлээ. За, дараагийн хичээлээр амтцлаа. Түр баяртай.